За олон ихтэй зөхөд оруулаад дашуултын довтлох амжилттай боллоо. За Монголын анх маструуд нэгсүүдэд холбооны тэмцээн энэ жил Сүхбаатар аймаг зохион байгуулагдах хоёртой байсан гэдэг энэ жил Улаанбаатар хотын зохион байгуулагдаж байгаа нэ. Нас насны ангилууд дээр 5-аас 6 баг өрсөлдөж байна да. За эрэгтэй дунд насны бүр 8 баг 2 зонд өрсөлдөж байгаа. Байна. Сайн сайн. Бараа бүкс байгаа ч тийм. Тэ. Мэдхгүй байна бас энгийн бүлээ юм би сайн мэдхгүй манай хадмын дунж исэн шиг. Ургаагаа ардаа туслаач. Аа хийх юм нэг юм байна. Мотор жоох доголтой дээ дээ. Бүр бүр ирээ. Тэ чимэлтэй байгаа. Өнөөдөр надад чинь чойрлоо авъя гэд манай нэг бац аваа явна гэдэг аваа явчих юм би сайн мэдэхгүй. Тий. За за. За арын тоглогч талбайгаа мэдэрсэнгүй. Сурх мастер хишиг даваагийн давуулалт оноо аваад ирж байна. За дараагийн давуулалт тоглоо болсон. Оноо 8-9. Нүн ахаад нэг хоёр хамгаалж байна. За за олонгой одоо дашуулт. Мөнгөн дэл мастрын тохныг алтар ирлээ. Оноог тэнцэлээд боллоо. Сайхан мэдрэж өсөрлөө. Одоо ард дээр нь хагаараа. Энэ жил улсын аварга дээр таарсан л хоёр баг л та. Алил нь хоёр ээжилтэй. Дархан Магнолиа гэсэн энэ гурван баг одоо оноо тоодоод Дархан Магнолиа 326 дугаар анги Ирч Тамаши багууд тэмцээний цааш үргэлжлүүлсэн. За хаалтгүй дотоод бол да за нэг. Айхтар зайтай холболтод биш шүү дээ. За хаалтгүй дотоолоод хамгаалж болсонгүй. Анрын давдалт. За хоёр дүгэн дээр таталт очсон. Оруулчихжээ. Ороод ирсэн хүмүүн дээр дарсан. Дараагийн хүмүүн дээр тор ирсэн. Тогтох хоёр толгой орцсон. А тоглолт үргэлжлэл үүсгэхээр л оноо салуу салахаар л тоглолт харагдаад байдаг Астрад гэдэг. Өөрсдөө шалахаас алдаа жоох их юм а. Давуу тал руу орууллаа. Торон төрлөө. Астрад гатад баталсан. Тогтох хоёр. За Спорт Монстр бод 12 10 болгож өөрчлөлөө. За баг нуугч Баярбаатарын мөнх наран давалт гүйцэтгэх нь Алтан Барс клубыг одоо үүсгэн байгуулж ирсэн эрхэм үдээ нэг мөн одоо эрчим клубт олон жил болсон болгочтой нэг дээ. Давуулаад 13-аар болгож өөрчлөлөө. За эхний чинь тоглолтын дундаас 3 онооны зэрэгтэй оноолдод эхлэлээ. Давуултын чиг бол дөлхөөл улс яг 5 руугаа иргэсэн чиглэсэн давуулт бол харагдаад байх юм. За энэ тоглолтын дараагаар 2 1 тоглолт явагдаад дараагаар нь тэмцээний нээлтийн арга хэмжээ болно. Тэмцээнд өрсөлдөж байгаа нийт 34 баг нээлтийн арга хэмжээдэж ирсэн аа. За нээлтийн арга хэмжээнд одоо оролцох хүндэт эрхэм үд одоо бас зааланд орж ирж байна. Монгол улсын гавьяат тасгалжуулагч Дам чомлын халдсан багш зааланд орж ирсэн байна. 14 10. За баг олнуулагч мөнх нарангийн давуултууд 4 онооны зэрэг үүсгэжтэй. Дараалан 2 давуулт их сайхан давлаа. Давуултаас хамгаалал сайхан шилжсэн хамгаалсан. За мөнгөн дөл мастрын довтлооны хамгаалал сөрөг довтлоо уурлаа хаасан өмчтэй. За бод мастер аргасан бөмбөг гаргасангүй 15 10 болсон 15 10 дээр Астра баг тоглолт техник зарлагыг авлаа. За ологч нь холон тоглогчийн давуултан дээр нэг оноо хөдлөх шаардлагатай байна. Сайн тавьж байгаа давуулт юм 2 4 дээр шууд хууралт явсан. Мөнгөнөд мастерын нутгаа хаалт байр эзэж чадахгүй шүү. Ард хамгаалсан 3 араас шилгээ уртласан гин нутгаа дорд орсон. 16 10 болгож өөрчиллөө. За чөлөө томоолагчийн байр хамаарахгүйгээр бүрэлдэхүүнд 2 олон улсын жирийн мастер бол байхыг зөвшөөрсөн юм байна. Энэ удаагийн анхны мастеруудын цомын аврагч даруулах тэмцээнд. За за толбон дээр толгой сайхан явлаа. Гişиг даваа мастрын хамгаалалт амжилттай болсон. За Батойгийн уралд анти үрлээ дээ. Хагас дотгоо. За эргэсэн дотгоогоор айцсан. За Астравыг ер нь хамгаалсан бол гол гол гişрэг өндөр шидээд байхгүй бол сулдан бүх олон даваад байна шүү. Хайж дутуу үсрээч яагаад дутуу үсрээ. За сулмаг талбайд авсандаа 3 оноогоор ойр төлөх боломжтой бөмбөг талбайд оруулж ирсэн. Тогтхой 90 тухайг хамгаалсан. За абага оногдогч мөнх наран гараас товтлогонд оролцож байна. Хоёр алхах судраад орлоо. Аа яа хоёр тоглогч давхсан 5-ын болны хуралдаар давсан бөмбөг оноо аваад ирсэн. За улс нэрийн мастер Бат сайхны мөнгөнд үл 17 12 болгож өөрчиллөө. За спорт мастер Дамби үлзий утгагчийн одоо бэлдсэн хөлөөлчдийн нэг Монгол Улсын гишүүнтэй бас Азийн тоглолтод олон тоглолцсон. Алдрын нийгэмлэгээс 2006 онд аваргын цом өргөжүүлсэн үндсэн дэдлэгт мөн одоо эрчим клубтад бас амжилттай сайхан тоглож ирсэн мастеруудын нэг байна да. Яа, содород ирсэн бөмбөгөн дээр хамгаалт байхгүй. Сулан бүгээр даана гарч та. Яа, тэр намбал хагасан тоглохыг нь нэлээд өндөр өвтэй тоглож байна. Энэ удаа гараа ицаа 14 17. За тогтох хоёр давуултан дээр гарсан байгаа юм байна. Астравагаас. За спорт мастерыг хишиг даваад авахнд явлаа. Үндсэн байрууд одоо бас чөлөө тамгалагчийн байрлалын тоглогч гэдэг хишиг даваа мастер. За өнөөдрийн тоглолтод олон улсын жирийн мастер Батчулууны Батцоож мастер харагдахгүй байна. Хоёр хамгаалагчтай ер нь одоо бөмбөг авахгүй нэгт сайн тоглолттой байлээ. 326 дугаар анги. Одоо надад удаа шууд гэж бол тий. Харин тий. Ийм юм тий. Ямарваа нэгж болгоно. Тэр ахаад өөр технологи байх юм удаа шууд тий. За дүнс холбоотон дээр нэг хуралдаар явуулахад болсонгүй 15 18 болсон. За солилцоогод авлагч хамгаалагчийн байр дээр спорт мастер Төвшин сайхныг оруулсан байгаа 326 дугаар анги. За маргаашийн тоглолтод live байхгүй шүү манайхаа. Маргааш нэг өдрийн тоглолт live байхгүй. Медалийн тоглолтын өдрөө шууд амжилттай өргөжлүүлье гэж байна. Зохион байгуулагчид маань. Хагас явлаа. Анарын хууралт. Дашуултын тоглохын дээр хаалт очсон. Хоёрдугаар хэсэг тоглохоо содорч гаргаж ирсэн. Тун гоё гаргаж ирлээ да хоёр дээрээс. Хаалтгүй тоглолтоо да. За, хоёрдугаар тоглогч оргил 16 18 болгоод өөрчлөлт авч байна. 2 оноогоор ойртсон оноон дээр 326 дугаар анги Ирч Тамачи баг засалгыг авлаа. За спорт мастер мөнх эрдэнэ давалтайг үүсгэнэ. За Эрчис талбар дүүбийн доод насны бүрэлдэхүүн болоод бүгд өөр өөр баг руу шигсэн байна. Одоо сая мастер мөнх эрдэнэ Цэрэн батгсан тоглогчид Хинти аймгийн багаас Нодогийн цомын авраг шалруулах хэмжээнд өрсөлдөж байгаа. За 17 18 бож ганцхан өнзөр үүсэндээ 5 жонооны тэргүүл үүсгээд эргээд алдаж байна да. Ирч Тамачи хагсаар хуурсан. Дашуултын товтгоо. За ойлголцсон дараа унгастаа суулна бүг. За солилцоо усч магадгүй. 18 18. Хомог суурлаа. Оргилийн товтгоо хамгаалсан хамгаалаас ороод ирсэн. Батуйгийн хамгаалаас ороод ирсэн. Гардагаад орсон гişгдэг мастер хамгаалтаа хийсэн. За тэр хаалтаж ирнэ аргасан гаргахгүй нэ. Гашуулын товтгоо. Гişгдэг мастер хамгаалт амжилттай болсон. Холбох хүмүүн дээр мөнх наран төвшин сайхан хоёр тоглогч шалгагдсангүй. За онооны тэргүүлээ алдлаа да. 19 18. За спорт мастер бод иргэд холбоотой гарсан. За давалт оруулсангүй шүү. 19 19. За ядарч ийнэ зү. Аггүй. За олон улсын мастер Баатар өгш өдөрлөгөн дээр нэг үе одоо олон сайхан амжилт гаргаж ирсэн мастер байгаа. Чуган дээр тунгой хамгааллаа мөнгөнд мастер өөрөө дөрөв араас тотолсон 19 дотгод ордоо орсон. 2 19 хамгаалт тунгой болсон тэгээд араас 9 дотгод ордоо орлоо. Астравагаас давалт гүйцэтгэх нь урт насангийн давалт. Хагас дотгоо содруулж авсан оргил. Яа, дашаал дээр жоохон гүйцэд өтгөхөд өгчих хэрэгтэй байсан юм да. Дотгоог болсон. За, спорт мастер Алтан скин анар оноо тэнцвэрлээ. За, алдагаад орж ирсэн Батуйг мастрын хамгаалалт тавын мул дээр амжилттай. Оргилийн дотгоо. Хуурлаа. Хамгаалалт амжилттай болсон мөнх нарангийн хууралт. Аа яа, хамгаалалт ямар амар юм бэ? Урд Хологч ард байгаа шүү дээ. Ард байгаа шүү дээ. Өмнөх уралдууд дандаа байрнаас явсан. За гişт мастер 2 дугаар бол гэсэн 2 дугаар дээр хаалт амжтай. Дашуултын хаалт авах зогсоосон 21 20 гэж ярьчихлаа. За Астравыг солилцоо оруулж иж байгаа юм байна. Астравыг эхний солилцоо. Оргилыг давалтан дээрээс авлаа. Урдаа номергүй юм. За багийн 3 дугаарын тоглогч орж ирж байна да. За гол дуу дэр нь тун айтайхан байна. 21 21. За анар мастер давалт руу гарсан. Эргээд оргил талбайдаа гарч байгаа маань Астравгийн солилцоо. Хаалтаа саргасан. За хоёр баг адил адил 1-1 завсарлагатай энэ чинь тоглолтод. За хагасын товтгоонууд их өндөр өвтэй яваад байгаа шүү. Бод мастер дээр хаалт хэрэгтэй. Өндөрлөд өгсөн анти згсэн 23 21 боллоо. За хоёр дахь завсарлага авлаа. За дашуултын давлалт. Хоёроо тоцсон, арын хамгаалсангүй ардуугаасан. За дөрөвдүрсэн тоглохыг алдар зогсоогоод эхний чин тоглолтын ажилд очиж байна Астраваг. Өдрөг дотоо холбогч дөрөвгөө явуулсан будын довтгоо. За дараагийн моловжийг алдсангүй спорт мастер бод 22 24 болгож оноо өөрчлөлтөд авч байна. За овн тоглогчийн давалт бас эвгүй шүү дээ. Энэ чин тоглолтын дунд үед ард гарагтаа бас араалан хоёр ч давалт довтгоог болгож ирсэн. Мөнх нарангийн давалт. За Астравгаас тасалгаа авлаа. За хоёрын завсарлагын хугацаа дууссан. Аль аль багийн завсарлага дууссан. За нам байхгүй дөрвөгөө ортолсон. Хураад оруулсан. Яа. Яг ойлгосон утаал байна да. Тоглолт сэрүүн дээр алдлаа да. 25-2 харьцалтайгаар Астра багийн чин тоглолтын ажлыг авлаа. За хоёр дахь чин тоглолтыг итгэхээр баг төмөршил талбайд гарцгаалаа. Эхний чин тоглолтын дунд үед 5 онооны зөрүү 15 гаруй гэвжсэн тоглолтыг алдлаа да. 326 дугаар анги ирч Тамачи. За Бичлэг шиг довтлоод хаалтын дундаар оруулчлаа. Хаалтын дундаар оруулчлаа. Спорт мастер Дэмбэрлийн мөнх эрдэнэ. Хаалт аваад үлдсэн наранг нутгаа. Мөнгөнөл мастрын тусгай торны иргэндээ дээрээ судраад орж байна. Батуйгийн хаалт. Дахиад уртнаас ангаар хууралт явсан. Давхны талаас орж ирсэн. Давхны талаас орж орсон. 1-1. За, болохоо хаалтнаар судраад орсон багийн обнологч мөнх нарангийн дадлаа ичсэн аваад ирлээ. Аа яа яа татсан бөмбөг оноо гадаа да. Ирч Тамачи. За, багийн дасгалжуулагчаар спорт мастер Алтан гэрлийн Алтан гинж спорт мастер инх хамгаалт нар багийг дасгалжуулж суугаа. За, хортог шиг шугам явчлаа. Батсахны мөнгөнөл оноо 3-1. Камера. Сайн үү? Айгуу. За, Явж байгаа. Яаж ирлээ? Аваад өгч хэрэгтэй. Амар юм. Энийг аваад ой ямар аваатай. За, 24 хоорол явуулаа. Урт насангийн хооролт. Хабаданжээ. 2-4 болгоод авлаа. Өнөөдөр академик тоглолт байна. Академик тоглолт байна. Эний дараа биш. Намын дотгоо. Яа, дашуул хамгаас идэж. Халаагаас гараа явцсан. За, Спорт мастер Алтан сүхийн анар оноог 5-2 болгож холдууллаа. За, яг хүмүүсийн замд сууж штэ. Аа? Нэг хүмүүсийн замд сууж штэ. Яа, дөрөвдүгээр дотгоо мөнгөнд мастрын дотгоо явсан. Дашуултын хамгаалал амжилттай. Хоёрын дотгоо бас хаалтгүй гарч иж шүү сая. Мөнгөнд мастер дээр хоёрын хаалт сулруулсан. Аа, тэнд ганцаа аваад ирсэн. Яа, спорт мастер бод давхныг зогсоолоо. Онооны цаг 6-2 болж ирчлээ. За, хоёр дахь хичээн тоглолтын эхнээс 4 оноогоор холдоод эхэллээ. Төгсгөлөө чухал да. Эхний дээрч тэр нь илэрхийлж явж байгаад алдсан шүү. Орсан. Яа, спорт мастер мөнх эрдэнээр явсан хуралт. Шугамны гадна унжээ. 7-2. За, тэмцээн маань өчигдөр хийсэн Монголын анхан маструудын нэгдсэн үеийн холбооны хоёр дахь удаагийн цомын аврагч дөрөв тэмцээн Чингэлтэй болон Баянгол дүүргийн бизнес спортын орооны залууд дээр тоглолтод явагдаж байгаа. Маргааш тэмцээний 3 дахь өдрийн тоглолтод өглөө 9 цагаас эхлээд явагдана. За, энэ тоглолтын дараагаар доод насны нэг тоглолт явагдаад тэмцээний нээлтийн арга хэмжээ энэ зааланда залгуулад явна. За, өргөдийн хамгаалсан бөмбөг хоёр авалтаар харагдаж онооны харьцаа 8-2 боллоо. 6 онооны зэрэг үлсэн 6 онооны зэрэг дээр засаглалыг авч байна. Ийм мэдээ болсон шүү дээ. Нөгөө яриад байсан шүү. Тийм ш. Хятадтай зураг нэвтрүүлэгт явж байсан. Тийм. А гэдэг А гэдэг нэг. Тэр тэр тэрийг дараа дараа. За, хоёр дахь хэлчин тоглолтын эхнээс зөрүү үүсгэсэн 6 онооны дэргэдэл хоёр дахь мөнгөн дээр холбогч явсангүй 5 дугаар хугацаа 1 4 мөг. Давалт оноогоо авлаа. 9-2. За энэ удаа нэг эрх хэрэг бөмбөг явуулаад Спорт Мастер мөнх эрдэнэ. Хадаа. Дөрөв дэх дараа хаалт нийллээ. 4-9. За сая хаалт очихгүйгээр тор зөгчлөө гэж үзэж байна. За өмнөх тон дээрээс тоглолт явах боллоо. 4-9 дээрээс тоглолт явах боллоо. За Спорт Мастер мөнх эрдний давалт. За хоёрын дахь бөмбөгний хад оролцсон. Мөнх мастер. Тухайн бөмбөг арай хойш явлаа. Оноо 5-9. За тоглолт явах боломжтой бөмбөг гаргаад ирлээ дээ. Хурлаа ураад унаг авсан. Спорт Мастер бод. Онооны цаг 15 болгож өрчөдлөө. Олон улсын мастер мөнгөнд үл давалт руугаа явлаа. За дөрөв авцчлаа доо. За дашуулт дээр холбогдох байх. Аут орсонгүй. 6.11. Торзогтой. Алдаагүй тоглолт хэрэгтэй. Ингэж байгаа тоглолт иргэдэг шүү дээ. Эхний чинь тоглолт нь 15 10 дээрээс алдсан шүү дээ. Анан зүрхээ. За Астрав эхний чинь тоглолт төгсөл хийсэн байгаа 25 22-оор ажлыг авсан. Тэгээ оруулагч дөрөв рүү хуурсан, ороод ирсэн өмнө дээр бол бод. Бод мастер хуурлах үүсгээд оноог авлаа. 12-7. Дээд насны медалийн тоглолт байгаа юм шүү дээ. За 326 дугаар анги Ирч Тамачи вагоно гаргасан сэвэрээ. Хоёрдугаар чин тоглолтоор нэрсэн 16 9. Спорт мастер хишиг даваагийн давуулалт. За гол Дандар мастрын алдар судраад орж ирсэндээ. За дөрөв нутгаа калтгүй явуулж та агав нутагч мөнх наран мөнгөнд идэгсэн хоёр мастрын хуршин сайхан харагдаж байна. 17 9 болголоо. Алтны гартаа товтлоо. За Спорт мастер Дэмбэрлийн мөнх эрдэнэ 10 17 болгоод ойртолоод авсан. За гурван ээлжийн тоглолт гарах боломжтой тоглолт харагдаж байна да. Хоёр дахь ээлжийн тоглолтоос нэлээд олон онон зөрүүтэйгээр бол дээш нь гаргаж байна. За дараа амар масрын хаалтаас ирэн. Тун гой мэдэж өсөж ирсэн. Ганцын алдаач судраад байх юм. Дараагийн мөнгө голоор ийдсэн. Голоор тогтохгүй хоёр дахь хамжилтайг өсгөөд оног ойртуулж байна. 11 18. За доод насны сүүлийн тоглолт. Дархан Магнолиа Хинтээ аймгийн багуудаар өнөөдрийн сүүлийн тоглолт явагдаад дараагаар нийлтийн арга хэмжээ залгуулнаа. За 2 дугаар ээлжийн тоглолтоор нэрсэн 22.2. За Хаалтаас гаргачлаа. Да дашуулт оноогоор тулсан. За явтаач 3 ээлж тоглохын үүсгэн тодорхой болсон. 9 онон тэргүүлсэн оноо дээш нь гаргасан байгаа. 326 дугаар анги Ирч Тамачи баг. 3 ээлжийн тоглохоор тоглолт үргэлжлэх нь тодорхой. Оноогоос дээш нь гаргацсан байгаа. За намайг гээд алдчихлаа. Холболт нодсон да. За алтан тултаад нэг авч байгаа олон нэрийн мастер Батсаахны мөнгөнд үл 23.14. За хаалтгүй. За араа суулгах явчихж байна. Спорт мастер хишиг даваа. Хоёр дахь ээлжийн тоглолтын ажил оноо төрсөн. Ээлж цагт тэнцвэрх боломжтой оноо. За улсын аваргын нэмцэн дээр бол таарсан улсын хоёр баг. Энэ удаач бас тун сайхан өрсөлдөв нэг зүүж байна. 25.5 харьцаатайгаар 326 дугаар анги Ирч Тамачи баг хоёр дахь ээлжийн тоглолтод ажил авч ээлж цаг 1-1 болгож тэнцвүүтэй. Орон зай үйл гаргасан. Хариу өгөх. За хоёр бүгийн шийдвэрлэх 3 дахь ээлжийн тоглолт талбай явагдах бэлэн болж байна. Астра багаас мөг тоглолтод орно. Нам явлаа. Шидөө мастраар хамгаалсан дараагийн нотгоог ганцхан авах байсан тоглолт тоглоорсон. Яа, 3 дахь ээлжийн тоглолтын ихний оноод Астра баг онны тэргүүлэлтэй болж байна. За, доод насны багуудаас 1-1 тоглолцсон байгаа. Аль аль нь хожилтой. Өчигдөр нэг нь хинтийг өдсөн, нэг нь За, тэр тун гой хортой давлалт яг хамгаалтгүй зэрэг орж ирлээ. Дараа нь хэрцэг хоёр тэг болгож ирсэн. Өчигдөр эрхэм ган өргөө гэг өтсөн байгаа. 326 дугаар анги. За тэгээд одноос 5 баг тойргоор тоглож байна да. Тоглолт үүрэр чухал тоглолтууд л байна да. 1-2-оор гарч ирсэн аваргын төлөө 3-4-оор шалгарснууд нь хөрөлмөд талын төлөө тоглоно. Наснасаа ингэ тоглолтууд ихэнх нь одоо яг 5-6 баг тоглож учраас тойргийн тоглолт их олон явагдана. Онооны харьцаа 2-2. Тохиорсонгүй. Алдаа хэрэггүй. Уг нь шийдвэрлэх 3 дахь чинь тоглолт эхний 2 оноог талдаа авсан шүү дээ. Жохон хараад мэдрээ тоглох хэрэгтэй байна. Судраж яваа талбайд хамгаалсан Спорт мастер Алтан сүх, Алтан сүхийн анар. Урдаа дараа дуудаа. За гол тоглох хоёр сайхан мэдрээ төсөрчиж байна. Дараа дуудаа. Онооны харьцаа 3-3. Урагшаа олболт шүү дээ. Довхоноо гарсан. Олонч нэр мастер мөнгөн дөдийн довхонооны цаг 4-3 болгож өрчлөлөө. За зай таалдаг сайхан мэдрээд гарлуу зөхөд оруулаад урднасан. Тэнцвэсээ За тогтох хоёрын давалт юм байна. За Хинтээ аймгийн баг Дархан Магнодио багуудын тоглолт сонирхолтой тоглолт болно доо. Энэ тоглолтын дараагаар давалт орсонгүй. За жогон дээр мөнгөнд үл мастрын хамгаалт оновчтой болсон. Хамгаалаас ороод ирлээ. Урт насан довтгоо. Урлаа. Урт насан довтгоо. Шугам дээр мөнгөнд үл мастер унгахгүй юм байна. Хоёр удаа хамгааллаа шүү дээ. Хоёр удаа хамгааллаа. Я олон тоглогчдоор байраас ирсэн Багам Монгол спорт мастер мөнх нарангийн довтгоо. За холбогчсоос содруулж авч байна. Хором шүү. Гартаа тоглолт оруулаа. Амгатаас орчих байгаа маань ороод ирсэн юм дээр оруулчлаа. 5-5. Ястрог спорт мастер мөнх эрдэнэ давалтаар анагаа авлаа. Да өмнөх хэл ээлжийн тоглолтын төгсгөл явж байгаа давалтаач бас тун гоё гараас гарч байгаа чанартай давалт харагдаад байсан. За оюун тэгшийн сэргэлэн ард солилцоогоор орж ирж байна. Ирч Тамачиогоос И довтлогын хөлөгдгөөс татаагүй байсан. Сод явууллаа да. Хишигдэв мастер хамгаалсан. Хуурла. Аа дараагийн болох хоёр алхах дараа. Ард хоёр тоглогчдын дараа явуулцаа. За Астраваг 2 онын дэргүүдэлтэй болж байна. За мөнх эрдэнэ давалтан дээр сайхан ойрт өдөрлөө дээ. Монгол Улсын гоо тэгш олуулсан мастер дээр чинь солонгос гişин одоо ууган шивнэрийн нэг байна. Спорт мастер мөнх эрдэнэ. За дөрөвдөр явчих боломжтой мөнгө гаргаад ирлээ. Аалгууд авталсан. Хишиг даваа мастрын хамгаалалт ирнэ. Амар довтлохгүй юм байна да. 7-7. За багав норг спорт мастер мөнх наран давтыг хэмжилтийг өсдөглээ. За дашуулт улмаар болохоо явууллаа. 8-8. Шийдвэр 3 дахь ээлжинд тоглоснаас хойш аль аль нь оноос олохгүй сайхан үзэж байна. Дархан Магнолио Хинтээ аймгийн багуудын тоглосон сонирхолтой тоглолт болно энэ тоглолтын дараагаар. Сэргэлгийн толгой. Толгой орсонгүй. 9-8. За дөрөв нутгаар хоёрын алаацсан ард мөнх эрдний хамгаалалт. Нам нутгаа явлаа. Нам дээр хаасан. Хаалтнаас мөнгө толбан гаднаас. За Спорт мастер анар 19 тоглоо. Онооны дөг авлаа 19 дээр. Засварлыг захиаллаа Астрабаг. За өндөр том дээр саливг нь одоо сонооны зэрэг үүсгэх нэ. Багийн голын агч Спорт мастер бод давалт төсдөглээ. Дашуултын довтлогоо. Оргилийн довтлогоо. Өндөр сэрэг довтолсон хаалтны лос орж иж байгаа юм байна. Хишиг даваа мастер торон дөрчжээ. 10 10 за сул орж ижсэн оноо галлаа дорон дөрөд. Хагас довтлогоо хуурлаа. Ай тэр хариу довтлогоо дашуултаар ирсэн болгон дээр хаалт ирсэн. За өнөөдрийн тоглолтын дээр Спорт мастер анарын хаалтууд гоё байна да. Дандаа ганцаараа мэдэрч эсрээл хаалтар оноогоо явуулаад байна. 3 4 хаасан баха. Хаалтны мэдрэмж гэж гоё байна да. Яа дараагийн тоглолтын хоёр аллагд эргэлзэхөө тогтох хоёр. Оноогоо хэцүүлсэн 11 11. За энэ тоглолтод төгсөл хийсэн баг нь хоёр ажилтаа болно. Аль аль нэгний тоглолтод ажил авсан баг өнөөдөр хоёр дахь тоглолтын дээр тоглож байна да. Давалт орсонгүй. Дашуултын давалт гарцсан. Чугамнаас нэлийн хойш явж байгаа давалт юм. Сэргэлэнгийн давалт. амжилттай. Спортмастер Дэмбэрлийн мөнх эрдэнэ толгой оноо тэнцвэрсэн 12-12. За өндөр сон дээр аль аль багийн нэг тоглогчид дурдал байна да. Хавар шиг тоглолт байна да. Гол таатаад үтсэн. За хоёрын алтан дор алдаж байгаа юм байна. Олон улсын мастер Бат сайхны мөнгөндөл толгойн амжилттай гүйцэтгэлээ. За тэр холбогч хуурдаг буруу шүү сая. Уртаас ингээ урд явсан тор ирсэн. Тор ирсэн, тор ирдэг яах вэ? Ай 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 ай. За тусралга авах бол одоо 14-2 дээр. Астра гэж тусралга авлаа. Сая бас орж иж ирсэн бүг. Эртехэн дараад бууцсан болж бас тэнцэх оноо байлаад гэд торон дээрээс гараад татаж болсонгүй. Хоёр дахь тусралга авлаа да. За дотгох өрөө дотгох орсон зайтай холболтой санах. За тэр дөрөв нутг олон улсын мастер мөнгөнөдөр тоглолтын төгсгөл явлаа. 15-12-оор 3 лиж тоглолт төгсгөл хийснээр эхний хоёр тоглолтод өчигдөр одоо эрхэм ган өргөө багтаад 3 ижин доктор тоглолт шийдэж ажилласан бол өнөөдөр бас 2-1 харьцаатайгаар Астра багийг хөжлөө одоо. За цэцэсний 326 дугаар анги 2 ижилтэй болж байна. Астра баг 1 ижил 1 ижилтэй боллоо. Өргөжлүүлээд доод насны өнөөдрийн сүүлийн тоглолт Дархан Магнолио багийн эхний тоглолч Дархан Магнолио Хинтэ эмгийн баг тоглолтод гарлаа.